Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Авдар TV-гийн reaction бичлэгээр өнөөдөр Kiwi хамтлагийн дуулсан. Аха. Ер нь бол оригинал нь Алтанцэцэг дуучны дуулсан "Намайг эзэмдэх чиний сэтгэл" гэдэг дуу. Юу? Гэсэн. Намайг эзэмдэх чиний сэтгэл. За одоо сонсох гэж байна. Тэгээд оригинал Алтанцэцэг гэдэг хүн дуулсан юм байна тий. Харин тийм. За намайг жоохон байх үед л юм шиг байна лээ. Чи бид хоёрыг. За явсан. Ука Энгэрмаа, дуучин Алтанцэцэг. Энгэрмаа гэдэг чинь нөгөө нэг Киви хамтлагийг гаргаж ирсэн мөн биз дээ тий. А тэгээд Кивигийнхэн дуулсан юм шүү дээ. Найтан Паа. Бэжи бэжи наран наран. Ямар аймар эро дуу. Ямар аймар юм бэ? Харин тийм. Тэр үед одоо ийм дуу байсан юм байх даа. Хүсэлт ачаал яасан яасан гэнэ. Ямар нэгний онгон сэтгэлээ? Хязгааргүй онгон сэтгэл гэнэ үү? Ямар аймар царайтай юм бэ? Тийм би аим шиг дуу дуулж байгаа юм шиг. Ямар аймар. Хүү, тэр сааталтай баг Харин тийм. эмэгтэй хүн нөгөө. Хүү, тэр яа. Юу дуугараад байна дундуур нь. Аа л гэж орж ирээд лээ шийдвэр. Ер нь бол зүгээр тийм хурцлын тухай дуу юм тий. Үгүйсээ аймар яриад байгаа шүү дээ. Хүү. Тэр эвгүй үед сонсох юм бол эвгүй дуу байна. Ичээд байна гэх. Чамайг Намайг эзэмдэх чиний сэтгэл нойтон байх шиг гэнэ. Яг юу гэсэн үг вэ? Намайг эзэмдэх Тэгэл бодлоо. Нойтон гэхээр яг юу нойтон юм бэ? Яг юу нойтон байгаа юм бэ? Яа. Амьсгаадах бүрт чи алах хорвоог мартан. Нээрээ швэдтэй юм шүү дээ. Тийм үү? Тийм. Худлаа яриа дээ. Швед Нээрээ одоо харна. Мөмөн дээр шведтэй байсан. Гэхдээ буудалт муудалт нэг тийм Японы нэг тийм нэг тийм Тийм үү? Тийм байна. Хилэнц юм уу юу юм бэ? Зүрх байна. Одоо энэ нэг чинь дуугаа сонсоод ичдэг байх даа гэж. Ээж юу дуулаад байгаа юм бэ? Хүүхдүүд нь сонсоод. Миний ээж бас хэрэм хүн байсан юм бэ шүү. Тэр үсний засалт масалт гэдлээ. Йоо ёо энэ ар талд нь зүгээр л. Тэгэхээр би яаж хийсэн байна? Хойноос нэг хүн ингээд л хөдлөөд байсан юм даа ингээд үү гэл. Чихэн дээр нэр л гэл. За би яг энэ дуунаас утгыг нь бол ер нь бол нэг тийм нэг утгатай байдаг штэ дуу. Аа. Би бол утгыг нь ойлгосонгүй. Юу гэсэн үг юм дууг нь утга ойлгохгүй юм уу? Үгүй энэ чинь нэг тийм нойтон бойтон тэгэл нойтон бойтон норон норон тэгэл хөдлөн möдлөн гэсэн юм л байдаг шүү дээ. Тэгээд ойлгомжтой бас тээ. Үгүй тийм нэг тийм одоо сонсороо заяа яг нэг тийм амьсгааны гэдэг хэсэг. Секстэй л байж тээ нэг хоёр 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 хүн. Йоо. Эмэгтэйгийнх нь Чи сонсвоо сая. Тийм сонслоо. Гэдэг хэсэг байгаас тий. Йоо. Болоо болоо. Тэчвэл дуу байна. Алтанцэцэг бас алдаг хүн юм. Алд юм аа. Йоо. Яагаад чи яваад байгаа юм? Бэш биш. Энэ одоо нэлээд олон жил өмнө л байгаа хэрэг. Бид бүр жоохон байх. Тэгэхгүй. Клипийг харахад угаасаа дээр үе нөгөө хит мит байдаг байсан үе юм шүү. Жоохон байхад хит гээл гардаг байсан. Э лала гэмээс биш тэр тухайд хүн сонсвол. За. Бас л айхтар юм аа. Нөгөө нэрээ ингэснээс юу яадаг гэсэн гэсэн штэ. Одоо нөгөө нэг ингээ кино мино гарна штэ. Тэгээд үзэгчгүй болоод байдаг байсан юм байна л даа. Тэнгүүт нь том хүний кино гэж рекламд биг дүүрдэг байсан гэсэн. Тэгээ яг энэ тухайн үедээ бас ашиг олсон байхаа. За. За. За, Авдар TV-гийн reaction бичлэгээр өнөөдөр намайг эзэмдэх чиний яагаад ингэж намайг эзэмдэх чиний сэтгэл чамаас өөр хүн байхгүй юм чи би өөрийгөө ингэх юм уу? Гүү шүү. Бид хоёрын асуудал биш юу? Зөв. Окей. Чамайг эзэмдэх чиний сэтгэл. За, баяртай.